За тэгэхээр гэрвнэт гэдэг нь хамгийн гол зүйл нь одоо тэр зөв ойлгох явдал байна. Зөв ойлгох явдал, тэр ойлгол одоо тэр хамгийн гол нь зөв ойлгох явдал. Тэр цаана ямар нэг далд утга эднэр байвал түүний сайн мэдчих хэрэгтэй гэсэн үг байна. За одоо нь структурализм гэдэг одоо монголчлбол одоо бүтц. Одоо бүх юм бүтцтэй. Аливаа тэр үзэгдлийг дандаа бүтцээр нь бол задлан шинжилгээ судлахыг бол одоо энэ структурализм гэдэг. За тэгэхээр энэ дарааны саяны энэ гэрвнэтэктэй холбоотой нэг хэсэг юм байна л та. Тэгэхээр байгалийн шинжилгээ ухаан юу гэхээр судалж байгаа зүйлс судлаач гэсэн юм хоёр харьцаатай байдаг. Аливаа нийгэм өмнөлгийн ухаан судж үзүүл зүйл судлаач хэрийн хоорондох харьцаа нь болохоор объектив субъектив объектив субъектив гэсэн энэ хоёр шинжил хоёулаа хадгалагдаж байдаг гэдгийг одоо анхаарах хэрэгтэй. За. За тэгээд энэтэй холбоотой асуух юм байна уу? Ер нь ойлгож гинүү хэцүү байна уу? Асуух юм байхгүй юу? Дундуур нь орсон болохоор багшаа. За. Гайгүй уншаад ойлгочих واخхой л гэж бодчих. За. За за. За тэгвэл одоо энэ хичээлээ. Энд чинь. Явуулъя та нарт. За. Натро энд байгаа шүү дээ. За татж яваарай. За бацая. Чамд миний хайг байна уу? А. Ацээ байна гээд. За байвал энэ хичээлээ татаж яваарай. За тэгэхээр одоо хэдэн минут үлдсэн бэлээ? Нэг хичээл орж имчихнэ. Эсвэл нэг жоохон дадлаг маяг юм хийх үү? За тэгэхээр судлаач хүн бол юмний одоо цаад зүйлийг хүртэл сайн анхаарч үзэж явах хэрэгтэй байдгаа. Анхаарч үзэж явах хэрэгтэй. За тэгвэл би та нарт нэг зүйл одоо бичээд одоо юу яагаадах вэ? Та нар тэндээс нийгэм байгуулна. Аа за. За буцаад явуулъя. Энэ тоо уушгын насан шүү. Тэгээ 72 настай генерал гэхэл ямар хүн байх вэ? Thank you.